сүлжээ үйлчилгээндээ ороод яг маршрутандаа ороод энэ цагийн одоо гүйцэтгэлийг тооцдог энэ зарчим руу орж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ маршрутандаа үйлчлэх бол энийг авахгүй гэсэн үг тийм. Маршрутандаа үйлчлэх бид энэ Улаанбаатар смарт карт одоо байгуулагдсан удирдлагынхаа төвөр бид хяналтаа тавих болон GPS-аар хяналтыг тавина. Тэгэхээр энэ маршрутандаа явж байгаа үгүй юу гэдэг нь удирдлагын төвдөр угаасаа гүйцэтгэл нь гараад ирнэ. Энэгээрээ бид хяналтаа тавьж явчна.